My Voice үндэсний шоуны шилдэг оролцогч хувийн дугаар 23 инх тайвны ариун бэлэг. Яг манай гэр бүл, манай найз нөхд ингээд бүх миний танил хүмүүс надад бүр амар ихтгэл найдар ингээд тавьсан баа. Тэгэхээр чамд бол өгөөгдөл нь байна, гоё тембр байна, чаддаг юмнуудаа тий. Мэ хар танар гэдэг ингээ үзүүлэх хэрэгтэй байхгүй тий. Юу гэдэг нэг хавар дөнгөж дэлбэлж байгаа нэг юм цэцэг шиг санагдлаа надаа. Чиний мэдрэмж бол надад мэдрэгдсэн. Дотоод бүр сэтгэлээсээ гаргаж байгаа хичээж байгаа тэр мэдрэмж чинь надад таалагдсан шүү цаа. Баярлалаа. Ариун бэлгээ. Нэг юм дотор хүн чих нанди манай яг накиг олоод тарчлаа да. Би чамааг бол мэдэрчээ. Чи бол амар авьяастай юм. Багасаа юу нэг сонсч үзсэн л дөө. Айгу сэтгэл дайр болохоор дууны агуулгын ч гэсэн айгу гоё болохоор тэгээ сонгосон. Би бол хувьдаа баярлалаа. Үнэхээр сэтгэл догтлон үзэхүр байлаа гэж хэлдэг. За юуны юм баяр үргээ. Тэгээд үнэхээр гоё дууллаа, гоё үзүүлбэр байна. Тэгээд стил имижсэн маш гоё байна. Баярлаа. За баярлалаа. Миний хувьд ч гэсэн маш сайхан үзүүлбэр байлаа. Тэгээд хоолойны тембрийн хувьд бас тэр нөгөө нуглаач юм уу те тэр гүйцэтгэлийн хувьд бас таалагдлаа. Бүжгэлдэг, жүжиглдэг дуучин хүн Монголд дутаад байгаа байхгүй юу? Одоо тэрнийг нь бүгдээрингээ давхар хөгжүүлэх юм бол тэгээ нэг орчин үеийн нэ мюзикл гэдэг том юмд тоглох хүмүүс бэлтгэгдэх ёстой. Тэгээд сайн дууллаа гэж би ойлгож байна. Чих сайхан дуулдаг манай ариун бэлэг өөр ингэсэн юм онцлогтой дуулаануудыг бас гайхалтайгаар бас ингэж хурлаж хийж чаддаг. Тэгээд дүүдээ амжилт хүсье аа. За манай ариун бэлэг болохоор маш гоё нэг юм нандин тембр байдгийн те. Бүжгчүүн ийм гоё дуулна гэдэг чинь бас те. Гайхамшигтай биш гэж юу. Дуулангаа бүжгэлэх юм бол чи бүр мундаг болох юм байна. Мэдээж гоё бүжгч юм мөртлөө маш сайн дуучин байгаасаа гэж бас хүсэж байна. Тэгээд амжилт хүсье. За тийм амжилт хүсье дууланга бүжгэлдэг Бионс болоорой. Ай. За я буянга мэ зацтан үргэж ярасаарэ. My Voice үндэсний шоуны шилдэг оролцогч хувийн дугаар 23 инх тайвны ариун бэлэг.